Эрүүл байна уу? Юм сумьяан. Тэгэхээр Монгол улсад бол халдвар тус өвчлөлийг бууруулах, тархал, тэрсэл хүчин зүйлийг илрүүлэх зорилгоор стив судалгаа хийгээд алдарт дэлхийн эрүүл мэндийн байгууллага, эрүүл мэндийн яам, нийгмийн эрүүл мэндийн үндэсний хамтарч судалгаа хийдэг. Энэ нь бол мэрэгжлийн биднэрт бол маш их өгөөжтэй асуудлыг гаргаж ирдэг. Энэ дээр бол харгалалт биеийн жингээ илүүдэл бол нүүдэлчин арт түмэнд маань хотчлолтод суралцаад нэлээдгүй асуудал дагуулж байна. Яг тэгэхээр нийт хүн амын 50 гаруй хувь нь илүүдэлжинтэй буюу таргалалтай гэж үздэг. Тийм учраас ялангуяа төвийн бүс Улаанбаатар хотод бол энэ тархалт бол илүүтэй ажиглагддаг. Миний бодлоор бол бид нар нүүдэлчинтэй тал нутагт амьдарч таваа шүү малтагаа шүтэн барилгахтаа явж хөдөлгөөн бол идэвхтэй дасгал хөдөлгөөн бол маш их эрчимтэй их байсан. Гэтэл сүүлийн 20-30 хаан жил бол энэ хэм маяг маань хотчлолт буюу суурин хэм маяг руу орж ирэхээр бидний хөдөлгөөн хүссэн хүсгүй хязгаарлагдаж ялангуяа идэвхтэй хөлс гарсан хөдөлгөөн ер нь хийгдэхгүй болж эхэлж байна. Ялангуяа энэ техник технологи хөгжсөн, унаад хэрэг хөгжсөнтэй холбоотойгоор бол бидний амьдралын хэм маяг бол суурин сууга хэм маяг руу шилжиж байна гэсэн үг. Тэгэхээр Монгол хүн бол хэдэн мянган жил амьдрахдаа ийм хэм маягаар бол амьдарч ирээгүй. Байнга л хөдөлж, байнга л идэвхтэй дасгал хөдөлгөөн хийж, ноцолдож, өөр хоорондоо гүйж, идэвхтэй хөдөлгөөнийг бол маш сайн хийж ирсэн. Энэ нь бидний эрүүл урт наслахад бол үн цэнтэй зүйл болж ирсэн гэсэн. Тэгэхээр энэ хөдөлгөөнийг бол орлуулах ямар нэг юм бол байдаггүй. Тийм болохоор монголчууд бол хүн хөшиж өгдөг шүү гэж хэлдэг хөдөлгөөнийг орлох юм бол байдаггүй. Энэ таргалалт буюу илүүдэлжинг асуудлыг шийдэхин тулд идэвхтэй дасгал хөдөлгөөн хийж хоол буюу илчлэгийг бага авч эрүүл хэм маягаа уурлаж маш зөв байдлаар туурах, биеийн жингээ бууруулах хэрэгтэй. Сүүлийн үед ажиглагдж байгаа зүйл бол богино хугацааны үр дүн гаргах, бас хоолны дэглэм барихтай шамтрах, аль эсвэл идэвхтэй дасгал хөдөлгөөн хийх тэр булчлал нь ажил амьдралын заавар болтдгүй байдлаар бол ам цайраагаар янз бүрийн тураах бэлтгэл, биеийн жин бууруулах бэлтгэлийг зохисгүй мэрэгжлийн бүс хүний заавраар бол хэрэглэж байна. Энэ нь өөрөө эрүүл мэндэд үзүүлэх эрсдлийг бол нэмэгдүүлдэг. Ялангуяа миний зүрх судасны эмчийн хувьд бол үйлчлэг хийж яхад бол тураах бэлтгэлийн нөлөөгөөр бол хэм алдагдлал хилэгдээ үүссэн байх, янз бүрийн асуудлууд үүсдэг, зүрхний цус хангамжийн дутагдал бие шимээ үүсдэг. Ийм учраас аливаа эрсдлийг бууруулах гээд эрүүл мэндийг хохирох хэрэггүй. Эрүүл мэндийг хохирох янз бүрийн тийм зөвлөгөө, дэглэм бол байж болохгүй. Тийм учраас та бүхэн авах гих ухаанаар хандаж энэ илүүдэлчин тархалтай бол зөв тэмцэж ялангуяа эрүүл хэм маяг уурлаж биеийн жингээ бууруулахыг бол та бүхэндээ хэлмээр байна. Миний бие ч хүртэл энэ зүйлтэйгээ бас та нартай адилхан л тэмцдэг илүүдэлчин тархалтыг эрүүл хэм маягаараа бууруулж сурвал цаашдаа бид нар урт наслах эрүүл мэндэд сөргөөр нөлөөлөхгүй байх чухал ач холбогдолтой шүү гэдгийг бол хэлмээр байна. Баярлалаа.